Ой. Танаа таны. Танаа таны. Ерөөсөө танаа таны. За, тэгэхээр манай танай тондоо нэвтрүүлэг би энэ удаагийн дугаартаа зүгээр нэг сайхан айл би зочломоор байна. Зүгээр энгийн. Тэгэхээр мэдээж Монгол хүний зочломтгой зан энэ айл болгонд Монгол хүнд байдаг. Тийм болохоор би өнөөдрийн энэ айлыг ямар сайхан намайг зочлохыг үзэж та бүхэн ч гэсэн харах хэрэгтэй. За, тэгэхээр эндээс одоо яг энэ хоёр хүн ирж байна. Энэ хоёр хүн дээр очиж болцгоо. За, сайн байна уу? Сайн байна уу? За, сайн байна уу хаа? Эй. Гахаа, энэ телевизээс явж байна. Телевизээс явж байна. Танай тондоо гэдэг нэвтрүүлэг та үздэг үстэй. Аа, үздэг, үздэг. Үздэг. Тэгээд юу вэ? Танай тондоо гэдэг манай энэ нэвтрүүлэг маань өнөөдөр сайн байна. Одоо танайхыг сонгосон байна. Тэгэхээр өнөөдөр би танай тонохоор боллоо. Ингээ та бүхэнтэй өнөөдөр сайхан буу алж хономоор байна. Танай гэр чинь хаана байдаг вэ? Юу гэсэн үг юм чи? Гэхдээ танай тондоо гэдэг нэвтрүүлэг, манай нэвтрүүлгийн дүрм маань энэ одоо Монгол хүн айл болгон одоо хүн яваад ороход ямар сайхан сэтгэгдэлтэй байдаг вэ, тийм ээ? Тэгэхээр би өнөөдөр танайхыг сонгож байна. Энэ олон айлаас зөвхөн таныг, та хоёр үнэхээр миний нүдэнд үнэхээр гоё дулаахан харагдаж байна. Тийм болохоор танайхыг сонгож байна. Миний хөө юу яриад байна? Өнөөдөр би танаа тономоор байна. Үгүй. А? Үгүй. Үгүй ахаа, энэ чинь нэвтрүүлэг шүү дээ. Юу нэвтрүүлэг байх нь яадаг юм? Чи одоо манай тонох хэрэгүү. Манай гэрт Их хүнд үзсэн шүү дээ. Тэгэхээр манай өнөөдрийн энэ хүмүүс маань их манай нэвтрүүлгийг бас нэг үзэж байгаагүй юм шиг байна. Ахаа, та манай нэвтрүүлгийг ер нь үзчихсэн биз дээ. Тэгэхээр а? Манай яг яадаг юм нөхөө? Үгүй, яг гоо одоо ингээд Монгол одоо хүмүүс чинь сайхан цусмтгай зантай байдаг шүү дээ. А, тийм, тийм. Тийм болохоор сая та хоёр миний нүдэнд үнэхээр гоё дулаахан галтай цогтой харагдлаа л да. Миний миний дэс та анд орсон. Ахаа, чам дэд бас тухай биш. Үгүй. Тэгээд танад айл хондог واخгүй юу? Хоноод одоо Заавал уу? Заавал хонно. Одоо Чи зүгээр ороод нэг цай ууж байгаа ч болохгүй юу? Үгүй, хондог واخгүй яах. Та танаа нэг өдрийн амьдрал бас Тэгээ юу надад штэ, миний хөө. хэрэгтэй байна. Манай үзэгчд бас нэг өдрийн амьдрал. Юу штэ, бид хоёр хоёулахнаа л унтдаг ортой шүү. Өөр илүү гэж байгаа юм. Ээ, зүгээр дүү шалан дээр ч байсан хамаагүй. Шал зайгүй. Биш. Шал зайгүй. Шал ямар зайгүй. Үгүй. Зүгээр суугаагаараа ч хамаагүй дүү нь унтчих болно шүү. За, суу. Би та бүхэнтэй Чи яах гэдэг вэ? Энэ юм чи удаан хажууд нь уянгийн айлын сэтгэлээ нээж Монгол хүний нинжин сэтгэл гээд дэмэрээд баг чинь. Оноодохгүй. Яв. Үгүй ахаа хой. Ахаа, хаана юм бэ танах? Ахаа, Яах гэдэг юм? Гэр чи хаана юм бэ? Чи яах гэдэг юм? Чи болд байна шүү. Мөн тарж шин. Чи яах гэдэг вэ? Чи одоо ямар сайн би энэ танихгүй. Чи одоо яг юу юм бэ? Ахаа, энэ чи би нэвтрүүлгийг хөтлөгчөө танаа тондоо гэдэг нэвтрүүлгийг та үзэж байгаагүй юм уу? Манай телевизэр байхгүй юм. Үгүй, энэ Тэгээ одоо тайнаа телевизэрт авсан. Тэгээд аль Миний телевизэр чамайг харахандаа үзэж амжаагүй л байна. Тий. чи нэг харсан юм шиг. Үгүй, би энэ ста мэдгүй, энэ юу хорооны юун дээр 90 сурч чинь гэж байсан нөгөө зураг зураг харсан байсан чи мөн үү? Үгүй яхаа, тэр биш ээ. Үгүй, энэ духан дээр урганы арьс тавьсан чи юм хаашаа янзын. Үгүй ахаа. Хольч найдан шиг. Юу ч танахаар орё. Та зүгээр Би чамайг юу гэж мэдчих оруулах юм? Хулгайч чинь билүү? Би чамайг яалаа гэж оруулах. Энийг Хулгайч байна гэж юу? Энэ- Одоо энэ камер барьцаа, одоо та энэ манай зураглаа чинь өмнөөс чи одоо таны зургийг аваад байна шүү дээ. Ага, надад чи мэднэ. Энэ чи улаан гэрэл насахгүй ш наа чи. Асчлаа энэ л энэ бичлэгүүд одоо яг явж байна. Тийм болохоор одоо танаа та ядаж би танахаар орж цай ууй. Тийм үү? Та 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 уун. Үгүй ахаа. Үгүй ахаа, их чи их чи ажилтаа. Ажилтаа. Үнийг шор, үнийг шор. Ахаа хой. Өсөж байх. Үгүй ахаа. Үгүй, чи өөшлөр ярих мэдээ шүү дээ. Ажилтаа. Ой. Ой. Чи яасан? Энэ ямар яасан хулгай зэрэгтэй хүн нэг аа? Зэвүүн. Үгүй ахаа, чи нэвтрүүлэг явж танаа Чи- чи- тондоо гэж. Хотлаа. Дууг нь мэднэ үстэй. Танаа мэдгүй. Өстөө мэдгүй тийм юм. Ээ. Ой, ой. Ахаа ой. Ахаа ой. Ажилтаа. Ахаа. Танаа тонё л доо. Э ахаа, танаа тонё л доо. Э хамчил доо. Э ой. За, их мэнд үзсэн шүү дээ. Ямар ч байсан би энэ айл хонно өнөөдөр. Энэ айл ямар айл гэдгийг өнөөдөр бүгдээрээ одоо намайг хонох явцад бүгдээрээ харъя. Онгон сарнар хоёул учранда. Яхаа юм хахад байдаг юм. Тийм муу юм чингээс энэ яг муу баха. Юу хорооны үдтэй юу шангаас авах гэх зургийг наацсан. Мөн хаа. Нэж тийм гэж явахгүй шүү. Өстөө биш юм. Ийм хүн чи гэр оронгоо байхгүй. Гэ худлаа хүний гэрт орох гэдэг чи. Энэ гэр оронгууд юм байж шаахан дээ тийм. Аль хоныг гуугаад байгаа юм чи. Яасан уу гэж. Бүр хаалга дээр хаалгахгүй харав уу. Тийм. Би гарна. Таа таа. Зүг юм уу? Танай хонондоо айлын үнэрт хамар царгаа худлаа сатандоо айлын ихнэр нохоо хоргиод намайг тосондоо. За ингээд ямар ч гэсэн гашаагүй давсан би. Одоо энэ айл руу би орно. Яа нөгөө өвчтөй чи. Нөгөө урмаа гарч ирлээ шүү. Яа аль харъя. Энэ яаж орж ирв? Яа өвчтөй хараа. За сайн байна гэж. Яас өвчтөй хараагүй нөгөө өвч ороод ирсэн биш үү? Яа чи яаж орж ирв? Үгүй аль аль. Яа яасан. Чи яагаад орж ирв? Ха? Гүй ахаа энэ нэвтрүүлэг явж штэ. Чи ямар Чи яаж орж ирсэн нохоо мохоо дурах юм уу? Хаалга хаалга хаалга. Хашаа даваад. Хашаа гэж давчлаа. Яасан хашаа. Танаа тондог нэвтрүүлэгчтэй ахаа. Би танаад өнөөдөр Заавал хонох ёстой юм уу? тонох ёстой юм а. Би Яа, ингээд нэвтрүүлэг юм. сонгосон айлдаа. Сонгосон айлдаа би орж хонохгүй бол тэгээд Яа би заанаас нь загнаад өгдөг юм уу? эфирийн цаг байхгүй. Эфир хийж үгүй. За за яг ороод ороод цай чанчраа. За тэр эфир гойдоо хэлээрээ мэдөө. Дахиж бол хонож чадахгүй шүү гэж юм. За юу ч гэсэн орно. За юу ч гэсэн Аяг цай ч гэсэн орно. Энэ бас орох юм уу? Орно шүү дээ. Энэ ямар манай зураглаач. Аварцсан. За хаа. Ингээд та одоо юу хийдгвэ? Аль нутг вэ? Хоёлоо танилцъя. Чи зүгээр олчих болохгүй юу? А? Бас заавал ийм асууж шалгах хэрэгтэй юу? Үгүй ээ хаа энэ чинь сайхан хоёлоо өнөөдөр амьдралын тухай ер нь хийж бүтээхийн тухай хоёлоо ярих хэрэгтэй байна шүү дээ. Чи ямар санаатай миний ажил албыг нутаг ус асуугаад байна? Үгүй ээ хаа манай нэвтрүүлэг л дээ энэ чинь зүгээр өнөөдөр би тантай гоё үнэхээр дотн танилцмаар байна. Чи нэг л биш царайтай хөвгт байна да. А? Нэг л биш царайтай хөвгт байна да. Чи Яаж вэ? нэг л сэжигтэй. Малгай залгаач. Ха? Шүү. Одоо уурлаад яг нэг нь ороод ирсэн чи цай өгöd гарч. Одоо нэг цай бас сайхан юм яа. За. За хаа. За гэж. Байна уу? За ярих юм аа бодчих. Ярих. Би бодоод яа. Байна. Вэ харин энд би сая нэг айл руу орж ирэх гэсэн. Алаа хайдаан боллоо бүр. Өө юм болж сая нэг юм орж ирэх. Нэмэлт хүч дуудаад байгаа юм шиг. Өшөө хүмүүсээ дуудаад. Үгүй хаа нэмэлт хүч мөч тийм юм ердөөсөө Чи өшөө бас юм өшөө 10-аад юм хурган малгай дуудаж байгаа юм шиг. Үгүй юу гэж тийм дээ. Энд чи зүгээр манай найз ярьж байна. Ажил чи яаж юм гэд манай эхнэр ярьж байна. Ээ сэжигтэй л байна да. Айлд орж ирээд хүчээр хонно гээд тэгээд цай ууна гин хоол идэх юм гин. Өөр яах юм? Одоо Үгүй өнөөдөр би яг танай гэр бүлийн нэг гишүүн болж чи юу? өнөөдрийг өнгөрөөмөр байна. Чи манай гэр бүлийн гишүүн байх хэрэггүй. Үгүй тийм яхаа. Энэ энэ ямар сони амт бэ? Манай ч одоо охин мохин байхгүй шүү. Байх. Мэдүү чи чи юу юм уу? Хоол ундгүй явж идэх юм уу? Өлсгөн зангаар айл айл айлаар хоноод ингээд. Яа хөтэ чаваас ядарсан амтан хоол цайгүй. Би ойлгоогүй асууж штэ. Ядарсан л амт юм байна тий. Нэвтрүүлэг юм аа. Нэвтрүүлэг. Танай тондоо гэж нэвтрүүлэг. Би өнөөдөр яг танай Ойлгож байна, ойлгож байна, ойлгож байна, ойлгож байна. Өнөөдрийн За нэг за за ойлгосон, ойлгосон, ойлгосон. Одоо энэ бүр нэмээд бураад авсан. Одоо цай уу хоол ид. Сайхан өлсөж байгаа юм шиг байна тий. Тэгээ унтж амар. Тэгээд Тий. Тэгээ маргааш өглөө яваарай. За байж байгаа. Дугаараа байж манай найз байна. Байна. Онжива тэгээ нэгжгүй унттай. Шолоод байна уу? Асад цайрах сумын төв рүү Ийм л юм да тий. За. За тэгээд ер нь та танай нутаг бол Төв Төв аймаг, Төв аймаг. Гүн галуутай штэ. Гүн галуутай. Гүн галуутай байдаг тий. Анхны ах тэгээд аа ер нь их юм үтсэн дээ одоо. Аа нэгдэл байх үед ч одоо 1000 гармалтай байлаа. Нэгдлийн үед 1000 гармал. 1000 гармалтай байлаа. Тэгээ одоо яагаад яг энэ хотыг зорих болоод хүм хөдөөгөр хөдөөний амьдрал одоо яг ямар болоод хотыг зорих болов тийм ээ? Хөдөө одоо малгай бол хийх ажил алга. Аа. Ерөөсөө. Тэгээ сумын төвдөг өөр тэгэл дэлгүүр тэгээд нэг шуудан за тэгээд нэг захиргаа ороод тэгэл тэгэл газар дуусчих юм да. Тэгэл тэгэл гэртээ ороод нэг орой бол зогт үзнэ. За тэгэл өдрөөр бол хийх юм байхгүй да нэг тамхитдаа булан тойроод за тэгээ нэг юм уу юуны хулхулангийн манай сумын төвд нэг мотор байдیں۔ Тэрнийг асаадаг юм уу бүдүүн баяраа таныг ганц юм уулуун тэгэл хийх ажил байхгүй. Тэгээд ахын сүүл дээрээс ажил хий. Чин залуу насн дээр дөнгөж дөч гараад явж юм чинь тийм ээ. Тэгж удаад мөн хөшинтэйг наашаа хот руу явсан. Ер нь манай хүүхдүүд бол ер нь бүгд хот байгаа л да одоо энэ хотод ирсэн сууршаал энэ оюутан оюутан болоод төгсөөд ингэж. Тийм байна. За. За доо. Мэн манай хөдөөний нутгийн тос. Эй за. Мэн боорцог. Одоо хотын хүмүүсчүүд энэ талхал иддэг үстэй талах юмсан. Тийм шин цаа. Эд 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 эд. Наад хоёр. Чаав. Хоёул ерөөсөн юм шүү. Энэ нэр жууц матс айл томрол яриад шүү дээ. Уцаар нь хоёлаа тийш тийш шүү дээ. Баахан залгая. Хүй, тэр нөгөө чинь дургуцаа. Охин руугаа ярья. Тэгэл та. Тэгээд наач дургуцсан юм шүү дээ. Нэг жаахан залгаа. Мөнгөн доосон тийм үү. Тэгээ яа. Тэрс чиг. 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 Та би хуу. Минийхөө Ихчтэй нэг уцаа өгж байгаа чи нэг хүү рүүгээ яриад юм. Охин руугаа. Тэ. Тэгдэг аха. Тэ. Төлөөтэй хаашаа чамаагүй. Ойрхон ойрхон газар ярина оо тий. Хаашаа ярих вэ? Ойрхон ерөөсөө одоо энэ энэ Долоон бодол. Долоон бодол руу ярьчих. Өө юу гэж байна? Хаашаа ч ярьсан 55 төгрөг. Аа? Хаашаа ч ярьсан 55 төгрөг. Хаа хамаагүй. Тэгвэл Өөр ярих газар байвал ярь та хамаагүй. дамб даржаар уу ярьлаа тэгвэл. Өө яр яр. Цагаан утас чинь 150 төгрөг гэдэг үстэй. Энд чинь 5 төгрөг гэдэг юм биш үү? 155 төгрөг гэдэг юм. Тэгэхгүй 55 төгрөг. Аа 55. Зүгээр 55 төгрөг. Нэг өө. Амгалан руу ярьлаа штэ. Зүгээрээ аха. Хол ойр нь хамаагүй. Таны материал руу яриад тэгвэл. Өө яр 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 яр. Зүүн садаар руу ярьлаа. Ээ хамаагүй аха зүгээр хаашаа ч ярьсан. Шараад руу ярив. Яриа яр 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 яр. Наад чинь сарын суур ураамж гэж авахгүй. Тийм үү? Хаашаа ч ярьсан 55. Нэг сарын 5-ны хүртэл наадах чи одоо бүр 20 мянган төгрөгөөр зарагдаж байгаа шүү дээ. Та хоёр нэг уцаалж аваач. Хямдхан. Шинэ юу гэдэг утас юм? Юу, Skytel-ийн 91 99 nice гэдэг. Тийм үү? Байн байн ээж нь миний хүү хаана явна? Миний охин сайн уу? За за за. Байн байн. За сайн уу? Ха. Та та. Нэ бид хоёр одоо бараг 5 6 цагийн утсаар ярьж байгаа гэсэн. Хаашаа хаашаа яриад байна, яриад байна. Хамар цариг Нэг чинь дууссан юм гэж үний юм уудлаа юм уу? Тийм. За, за баяр. Нэг чинь дуусгүй миний хүү. Нэг чинь сонсохгүй одоо. Ахаад одоо хаашаа ярмаар байна. За божи божи божи. Ээ зүгээр яар. Божи божи. За одоо сайхан унтмаар байна. За за. За унт унт унт. Манайд одоо юу шүү дээ. Их хоёр надад энэ орон дээр хоёул унтчих шүү дээ. Зүгээрээ зүгээр түүн энд л байх зүгээр ингээ. А чи ч нөө мешоктой ирсэн лөө. Шууд ингээ хөвчих зүгээр мешок ба. Хүү яах юм бэ? Хүү. За. А Болох юм уу миний хүү надад? зүгээрээ хичээ зүгээр. Ийм гоё ганган хувцастай нэвтрүүлгээр гарч байгаа хүн яг шалан дээр унтаад амьд юм уу? Миний хүн орон дор. Зүгээрээ. Зүгээр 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 орон дор. Хөөрхөн ааштай дуу шиг игч мэдгүсгүй. За ингээд ямар ч хэлсэн. Ах хичээр маань их сайхан зочмтгай замтай юм аа ингээд өөртөө газар унтаад намайг орон дээр унтуулж байна. Ингээд ямар ч байсан танай тондоо нэвтрүүл гүргэлжилж байна. Энэ хүүхд чи одоо ганцаараа юм яриад өгнө дөө. Биш. Аюуша. Энэ харин жинхэнэ нэвтрүүлэг юм шиг шүү. Яна хүн амтаа хараад телевизээр битээр их хүн амтаа хараад Ямар муу халтаар ааш хэлж болж байгаа. Энд чи өөрөө ихэн дээр хачин боргон молгоо мөцсөн нэг тийм үлгэрт харагдаад байсан юм. Тийм. Биш тэр хуцнаас Чичтэй. олж авъя. Тэрээс таамар идэв шүү дээ. Охин мохин лугаж ярьж байхад Харин тий сайхан чөлөөтэй нэг чинь дуусахгүй. Тэгээд юу гэлээ? хямдхан мямдхан юм Тийм ярьлаа. мөнгө төгрөг өгдөггүй гэж штэ. Мөнгө төгрөг мөнгө өргөж юм юм өгөхгүй. Ярих юм бол мөнгө өгч. Сарын суур урамж урамж гэж юм байдаг гинэ. Тэрийг өгдөггүй гэж. Тийм. За тэрнээс нь энэ үг чинь хурхих л жоох хэцүү юм да. Аа энэ хэдэн цаг болж байна? Миний хүн ажил төрөл чинь босгоо яж юм шүү. Нэг 9 мөс өнгөрөө 10 болж байна. Өглөө болцсон шүү ер нь. Өглөө болчихсон. Аа нам онцсон шүү. Аа бичлэг хийж байна. За. Левик. За ингэ явуулчихсан энэ ах юм да. Их сайхан амарлаа. Одоо ажлын цаг болсон байна. Би ажилдаа явлаа. За баярлалаа ах чи. Аа тэгээ юу? Нэвтрүүлэг чи ингээд дуусчихв. Аа тий. Сайхан амарлаа ах ихчээрт их баярлалаа. Ингээ үзэгчд маань ч гэсэн манай ах ихчээрийг бас харсан байх. Их сайхан зочломтгой, их сайхан хүмүүс байна. За ингээ та бүхэнд аз жаргал сайн сайхныг хүсье. Баярлалаа. Дүүн явлаа. За баяртай. За баяртай баяртай. Аа. За сайхан амарлаа. Их сайхан аштантай, их сайхан хүмүүс байна. За ингээд нэг Танай томдоо нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар ийхүү өндөрлөж байна. Монгол хүний зочломтгой зан их сайхан юм байна. Танай томдоо нэвтрүүлэг ийхүү өндөрлөж байна. За ингээд дараагийн дугаараар Хэний тамиг юм блэ? За ямар ч нэг айл олж чанна. Йоо. Ингиж нэг саадаг болох гэж. Одоо л нэг саадаг бол. Унтах уу? Унт. Имэйл дээрээ барцагланхан дахиад очиндоо. Игч мэдгүй.